аврын чуулганаар хэлцэх асуудлын жагсаалт бол мэдээж хэлцдэг улсын хурлын уламжлалт төсөв эдийн засаг нийгмийн эдийн засагт холбоотой гол гол юмнууд орсон байна. Бас гол гол хуулийн хуулиудыг хэлцгээр оруулсан байна. Зүгээр манай яамнаас боловсруулаад засгийн газраас бас өргөн барьсан хэд хэдэн хуулиуд байгаа. Шинжлэх ухааны технологийн тухай хууль, шинжлэх ухааны технологийн хуулийг өргөн барьсан хэлцэх хэсгийг нь шийдтсэн явж байгаа. Мөн их хурлын гишүүдээс өргөн барьсан мөн адил нэртэй хуультай хамтдаад ингээи ажлын хэсэг ажиллаж байгаа. Шинжлэх ухааны академийн эрх зүйн байдлын тухай хууль мөн их хурлын гишүүдээс өргөн барьсан хэлцэх хэсэг нь ингээд явж байгаа. За соёлын тухай хуулийн шинжилсэн хариулга, киноны тухай хуулиудыг өргөн барьсан байж байгаа. Энэтэй холбоотой соёлын үеийн тухай хууль, номын сангийн тухай хуулиудад нэмэлт өөрчлөлт орохоор ингээд их хурл дээр бол нэг ийм хуулиуд манай яамнаас ус явж байна. Засгийн газраас явж байгаа. За удахгүй музейн тухай боловсруулалтын тухай хуулиудыг бас бид нар бас бэлдэж байна. Музейн тухай хуулийг ойрын хугацаанд бас өргөн барихаар бэлдэж байгаа. Тэгэхээр их хурлаас хаврын чуулганы хугацаанд 20 оны хаврын чуулганы ээлжид хурлаар хилцүүлэх асуудлыг тухай бүрд нь хилцэж шийдвэрлэж байхаар тогтоолын төсөлд тусгав гэж ингэж орж ирж байгаа юм байна. Тэгэхээр манай энэ салбарын энэ шинжилгээ ухааны болон соёлын салбарын хуулиудыг бас хаврын чуулганы хугацаанд тухай бүрд нь шаардлагатай тохиол боловсрогдоод ажлын хэсгээс ороод ирсэн нөхцөлд нь бол хилцээд явах боломжтой юм байна гэж ингэж ойлгож байна. Энэ соёлын тухай хуулиуд, энэ багц хуулиуд бол 20 он хүртэлх хууль тогтоомжийн тухай хуулинд тусгагдсан энэ манай энэ салбарын гол гол хуулиуд юм байгаа. Төлөвлөгөөнд тусгагдсан. Тэгэхээр эдгэрийг мөн шинжлэх ухааны салбарын дээр 2-3 том хуулиудтай хамт яг энэ хаврын чуулганы хугацаанд хилцэж өгөх тал дээр манай олгогдох байнгын ороод за манай их хурлын өдөрлөгүүд бас анхаарч дэмжиж өгөөрэй гэж хүсэж байна. Баярлалаа. Юм цэдэрэг асуултанд хариулъя. Санал хэлсэн үү? За. За Батмагшин багагийн Батмагшин асуулт асууж өгөх гэлэн. Энх хамгийн дараа. За энэ 2020 оны хаврын жуулганаар хэлцэх